магадгүй зарчим хууль ярил арай өөр хариулт өгч магадгүй. Яг бодит амьдрал дээр миний гар үсэг их уян хатан байх хэснэ мэнэ л гэж би бодсон. Намаг Үнэн Батын Оюун Зүйл гэдэг. Би Эрдэнэ Дотод 10 жилийн сургуулаа төгсөөд Монгол Улсын их сургуулийг улс төр судлаач нийгмийн ухааны багш мэрэгчлэр төгссөн. Одоо үндэсний сэрлэг түрээлгийн даргаар ажиллаж байна. За мөн Баянзүрх дүүргээс нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хуралдаас сонгогдсон ийм төлөөлөгчийн ажилтай байгаа. Би 7-р анги хүртэл их даруухан охин байсан. Тэгээд нэг урт үстэй нүдний шилцүүдэг. Тэгээд өндөр болохоор хамгийн айн суудаг тий. Тэгээд өндөр хүүхдүүдийн чиг хүүхдэг үлээдээ бас нэг тийм хожимжтай. Тэгээд тэрэндээ бас нэг өсвөр насны хүүхдэд байсан болохоор жоохон эмзэгэлдэг тийм охин байсан. Тэгээд мэтгэлцэн элдэх урлагийн клубд яваад тэгснэр би маш их өөрчлөгдөж өөрийгөө нээсэн. Тэгээд тэр цаг хугацаанаас хойш бол би юу чаддгүй, юу хийх хэстэй, ямар зоригтой хүн, юу бүтээх хэстэй юм ч юм уу. Тиймэрхүү одоо ойлголтууд мань илүү тодорхой болж тэр айдас байсан юм шиг байгаа өөрийгөө илэрхийлэх тэр айдасаа 7-р ангид би даван туулж чадсан. Тэгээд тэрнээс хойш бол харьцангуй айдас багтай. Тэгээд альва нэгэн бэрхшээл тулгархад ч юм уу, альва нэг ойлгомжгүй зүйл тулгархад маш хурдан тэрнээсээ гарч чаддаг юм дадалт суралцсан. Хими хичээлтэй их юм уу? Тэгээ миний аягүй дургүй хичээлүүдийн нэг. Тэгээд хими хичээл дээрээ одоо шалгалт өгөхөө самбар дээр гарахаас аюух айдаг байсан. Тэгсэн чинь нэг удаа химийн багш миний нэрийг дуудаал миний сэтгэл зүрх төгтөгтөг гэл төгшөөл. Тэгэл самбар дээр гарсан чинь за оюун зул энэ үйлрэлд би чамайг онц гаргана. Ягаад гэвэл чи чаддаг юмтай хүн гэж хэлсэн. Тэгээ тэр үг бүр одоо ч миний санаас гардгүй чи чаддаг юмтай хүн гэж хэлсэн. Тэгээ дээр нь миний нөгөө айж байгааг бас ингээд тухайн хичээлдээ ингээд эмзэглэжсэнийг тэр багш ингээд мэдэрсэн байгаа байхгүй юу. Тэгээ тэр үгээрээ бас миний амьдралыг аягүй гоё хурцлж өгсөн. Дээр нь аав ээж хоёр маань намайг угаасаа маш их дэмждэг байсан. Дүү маань тэр 17 настай байхдаа Эрдэнтийн насан туршигчдын авраг шалгаруулах уран илтгэлийн тэмцээнд ороод тэгээ 2-р ярианд орсон байхгүй юу. Тэгсэн чинь аав нууцаар ирээд үтцсэн. Бисэн. Тэгээ шагналаа аваа тайснаас уусан чи аав араас гараад ирдгийг. Тэгээ аавыгаа хараад би ойлаад баярлсан уу, эрхэлсэн үү би сайн мэдэхгүй байна. Одоо ингээл хідэн ч настай бай. Би бол ээж аавдаа яг л хүүхэд шттэ. Гомдох ч юм уу, тунах, хэцүү зүйл тохиолдоход тэрийг ингээд өөр орчинд гарахгүйгээр гэртээ очиод гаргаад ээжийгээ хараа уйлдаг, аав руугаа яриад уйлдаг ийм тохиолдлууд бол байдаг. Хүний амьдралд амир хэцүү үед ер нь тохиолддог шттэ. Тэр нь магадгүй тэм түгээмэл хэцүү биш зөвхөн тухайн үед л ийм хэцүү мэдрэмжийг төрүүлдэг. Тим үед яг хин хажууд байж хин яг 100% тэр хүний талд тэр хүний алдаач вэ оноч вэ байдаг вэ гэхээр эцэг их яг татны гэр бүлийн хүмүүс юм билээ. Манай нэг найз эгч надад хэлжсэн юм. Хүн 20 наснд сурч хөгжөөд ингээ айгүй гоё дэврэг өнгөрчдөг. За 30 наснд хүн яг ингээд өөрөө амьдрал бий болгоод одоо хайр минь, хань минь те хүүхэд минь гэд ингээд өнгөрчдөг. 40 наснд болохоор аав ээж өвдөж эхэлдэг. 50 наснд өөрөө өвдөж эхэлдэг. Цаг хугацаа яг ингэж өнгөрдгий шүү. Тэгэхээр энэ цаг хугацааг хайрлаарэ гэж одоо ингээд аав ээж хоёр маань нас 60 нас руу төгч юм. Тэгээд ээж маань ингээд шууд ингээд хав халуу хоол ингээд идэх гэхээр одоо эн чинь нөгөө бас болохгүй шүү дээ. Одоо ингээд нөгөө биологийн хувьд нэлээ хөргөжиж идэх шаардлагатай болсон. Шүд нь одоо өвддөг ч юм уу те. Анзарчаал байгаад байгаа. Тэгээд тэгсэн аав маань бас яг тийм болчихсон байсан. Тэгээд тэрийг хараад би өөртөө эмзэглсэн. Яг юм бодогдтiin бэлээ хүнд. Хүү аав ээж хоёр маань час алуу хоол идэж чадхаа болчихоч тийм ээ. Юу лээ энэ ч ингэдэ. Аав ээж хоёр маань бол дүүт хоёрын төлөө дээр нь одоо хүүгээ минь төлөө маш их сэтгэл гаргаж, маш их цаг гаргаж, маш их хайрыг зориулж байна. Би тэрийг бол мэдэрдэг. Сүүлийн жилүүдэд би илүү одоо ээж аавыгаа хайрлие тийм ээ. Зарим нэг үгийн одоо дуугаа өнгөрөөж ий. Тэгээд энэ хүмүүст одоо яаж нөгөө юм гоё дараагийнх нь энэ мөрөөдлийг зориглохыг би болохгүй гэдэг талаар бодож эхэлсэн.
залуучууд бидэл дэвэргэн байх ёстой ш. Бидний ээж авт ч гэсэн бас жаргал хэрэгтэй, дэвэргэн байх, тийм тэмүүлэл хэрэгтэй. Яг ийм цаг хугацаа байгаа юм байна гэдгийг би яг сүүлийн жилүүдэд аягүй сайн мэдэрсэн. Тэг ямар ч хэлсэн хичээний огцом нэг өөр хүн бол чадахгүй ч гэсэн баг багаар ийм цаг хугацааг би өөрчлөхийг хүсэж байна. Аав ээж хоёр маань бол дүү бит хоёрт маш зөв хүмүүжлийг, тэг альва хүнд бэрх зүйлийг даван туулах тийм сэтгэлийн хүчийг, за тэгээд үнэн ч тууштай байх байдлыг, альва нэг ажлыг байрж авал үр дүнгэн гаргадаг. Тэр үр дүн нь эргээд олон хүнд үр өгөөчтэй байхад яг зааж сургасан энийг бол би ээж аваасаа өгүүлж авсан хамгийн их одоо хөрөнгө гэж дүүтэйэр бодож явдаг. Тэгэхээр гэр бүлийн хүмүүжлэлтэй маань бол миний одоо ажил амьдрал хандлага маань шууд холбоотой гэж хэлж болно. Одоо нэг зүйл дээр аягүй ихтэлтэй байдаг. Надад бол мэдрэмж байдаг. Тэг энэ анхнаасаа юм байгаагүй. Энэ бол яг нөгөө олон ажил хийж цаг хугацааны одоо туршлагаар надад би болсон юм үн сэнтэй зүйл гэж боддоо шүү дээ. Ирэлхийлэлтэй, тэмцэлтэй боломж гарвал тэрийг аль болох алдтгүй хүн байж мэднэ. А гэхдээ би бас тийм одоо хитрхи одоо тэнэг зэрэгтэй хүн бол биш. Сая 2020 онд нийслэлийн иргэдийн уралд нэр дэвших болоод тэгээ ингээд миний хувьд бэлдсэн тойрог байгаагүй тийм ээ. За яг үнэндээ сонгуулийн бэлтгэл бол хувийн штабд маань хангалттайгүй байсан. Шийдвэр гаргах түвшний хүмүүс юу гэж үздсэн бэ гэхээр штабын бэлтгэл нь хангалттайгүй чинь энэ хүн хувь хүн нь өөрөө одоо ингээд нэр дэвших бэлтгэгдсэн гэж дүгэлсэн. Тэгээд надаас асуусан. За ингээд нэр дэвших үү гэд асуухт нь би шууд айсан. Эргэлцсэн. Яста 50-50% байсан. Эцсийн шийдтэд хинтээ зөвшөлчөөс гаргасан бэ гэхээр би ээжтэй зөвшөлдсөн. Хэрвээ ээжийг миний охин энэ удаад өмччихөө гэвэл би өмччихье гэж бодсон. Тэгээ би ээжд хэлсэн чи ээж ийм боломж алдсан дээр нь миний охин нэр дэвшээд үзье гэж хэлсэн. Ээжийг хэлсэн чи бүр зориг ороод тэгээд нэр дэвшээд сонгуулийн команд ажилт маань маш амжилттай өрнөд. Дорногов аймаг, Сүхбаатар аймагаас одоо олон хүн амтай 49 мянган сонгогчтой тойрогт бүх хэсгийн хооронд ер нь одоо ялт байгуулж гарч ирсэн шүү дээ. Тэгээд энэ бол одоо эр зэрэг бас байсан. Сонгогдно гэдэг чинь өөрөө тухайн нэг улс төрч гэж тодорхойлох хамгийн чухал шалгуур байхгүй юу? Бусдын итгэлийг даана гэдэг. Тэгээд дараагаар нь даасан итгэлийг хэр авч явж байгаа вэ гэдгээр шалгуур нь ингээд үргэлжлэн явдаг. Улсын хурлын парламентын гишүүн байсан эмэгтэйчүүдийн чуулга уулзалт болж байгаа мэдээг би харсан. Тэгээд тэн дээр 400 гаруй одоо улсын хурлын гишүүд сонгосны дүнгэд 30-аатах нь тийм ээ бараг 10% даа ч хүрэхгүй эмэгтэйчүүд улсын хурлын гишүүнээр ажиллаж исэн байлээ. Тэр тоог харахад л одоо Монголын эмэгтэйчүүдийн улс төрт эзлэх байр суурийг хамгийн дээд нас нь харж болохоор байгаа. Тэгэхээр энэ одоо дунд шатанд авсан юм байгаа. За анхан шатанд буюу одоо яг ажлын гүйцэтгэл дээр бол эмэгтэйчүүдийн хувь маш өндөр байдаг. Тийм бий бол тэгэж хардаг. Тэгээ эмэгтэй хүмүүс бол ер нь ямар ч ажлыг хийсэн бариад авсан ард нь гардаг ийм давааталтай гэдгийг өөрсдөө хүлэн зөвшөөрдөг, дээр нь эрэгтэй хүмүүс ч хүлэн зөвшөөрдөг. Тэгсэн мөртлөө бид боломжийг авч чадахгүй байна. Яагаад вэ гэхээр миний бодлоор бид яг нэгдэх ёстой. 50-аас илүү хувь нь эмэгтэй сонгогчд байдаг. Тэ мэ? За тэгэл ингээд иймэрхүү одоо байхад яагаад эмэгтэй хүн сонголт ялдаг юм бэ ч юм уу те. Тэгэхээр бид хамгийн гол нэг хүлэн зөвшөөрөд дэмжих хэрэгтэй. Би өөрийгөө сайн ээж л гэж хэлнэ. А сайн ээж байж чадахгүй л ээж байх хэрэг байхгүй. Тэгэхээр ээжүүд бидэнд, аавууд бидэнд сайн ээж байх, сайн аав байх ганцхан сонголт байгаа. Тийм би бол тэгээд энэ байр суурин дээр хатуу байдаг. 27-аад та хүүгээ төрүүлсэн. Энэ бол миний өст маш зөв сонголт байсан. Тэгээ миний хүү одоо 3 дугаар анги болсон. Айгүй том залуу болсон. Миний одоо дарах шиг л хүн биш шүү дээ. Ерөөсөө ингээд намайг хичэн чиглүүлээл тий. Тэгээд амьдралын минь одоо гол гэрэл гээ. Одоо ингээд батхад би хүүгээ төрүүлгээс өмнө их залхуу байсан бэлээ. Тийм. Хүүгээ төрүүлсний дараа бол би одоо нэлээд өмнөхөөсөө илүү хөдөлмөрлсөн. Нэлээд хідэн хүмүүс надад хэлж ийсэн. Чиний хувьд одоо сонгуульд нэр дэвшихт одоо сөрөг мөө юм алгаа тий. Чамд ганцхан л асуудал байна. Тэр юу гэвэл чи одоо ингээд гэр бүлгүй буюу ганц бие гэж хэлж ийсэн. Тэгээ сонгуулаар мэдээж энэ сул талын минь олж харсан хүмүүс. Тийм тэгээд бас надаас хит хитэн газар ингээд зохион байгуулалтаар асуулгасан. Тэгээ би хэлсэн гэр бүл гэдэг бол тийм ээ. А заавал одоо нөгөө ихнэр нөхөр хүүхэд байж ижил гэр бүл гэсэн үг биш шүү дээ. Би чи аавтай ээч тэгээ дүүтэй хүүтэй хүн тийм.
миний хайртай татны хүчнээ хүмүүс байна. Энд чинь миний гэр бүл. Тэгээ мана нэг найз надад хэлчихсэн. Чи бол айлын том охин. Тэгэхэр хэрвээ чи амьдрал ганхах юм бол гэр бүл чинь ганхна. Тэгэхэр чи хизээч ганхаж болохгүй, буруу сонголт хийж болохгүй. Одоо чи тиймээ зүрхээрээ биш тархиараа аливаа юмд ханд гэж мана нэг найз хэлчихсэн аахгүй юу. Тэгээ яг тэр үгийг би бас ингээд иш татаж хэлээд тэгээ би бол гэр бүлтэй ийм айгуу чухал ийм үр бүр альтай хүн шүү гэж хэлчихсэн. Тэгээ заал ингээд алга ташаад. Тэгээ тэрнээс хойш надад тэр асуулт ирээгүй. Саяхан нэг найзтай бас өөртөө хамтарч ажиллах санаал тавьсан. Тэгсэн тэр найз маань хоёр хэр хүүхэдтэй болсон. Тэгээд би гэргийдэг амт хүүхдэд арнаа гэд. Тэгээ уг нь наа ажилч юм бол маш гоё боломж байна. Тэ? Гэт тэгээ хэлэхэд би айгуу баярлалаа тэр найзтай. Эрэхтэн хүн шттэ. Ягаад гэвэл хэр амьдралынхаа одоо маш үн цэнтэй тэр ихэр хүүхдүүдийнхэн төлөө өөрийнхөө үр хүүхдийн төлөө те ажил карьераа түр орхиод их нэртэй бас туслаад хамтдаа ингээд үр хүүхдээ ямар ч байсан ингээд нөгөө монголчууд гараас гарна гэж ярьдаг штэ тэр болтол нь ингээд хамтдаа өсөхөөр шийдсэнд нь би маш их баярлж байсан. Тэгэхээр би яг энэ шин дээрээс юу гэж хэлгээд байна гэхээр хүүхдээ тээсэн цаг хугацаа хүүхдээ бас өсгөж өндийлгсэн гараас гартал нь ингээд зориулсан цаг хугацаа бол бидний хувьд одоо маш үн цэнтэй цаг хугацаа. Тийм болохоор бид нар үр хүүхдээ хайрладаг, гэр бүлээ хайрладаг хүнээс их зүйл хүлээж болно. Газар нь хомсдчихсан, дээр нь одоо ийм их битүү барилга байшин баригдсан энэ хотод 973 га газрыг ингэж хашиж авч үлдсэн тэр хүмүүст бид нар хамгийн түрүүнд баярлах хэрэгтэй. Анхны одоо бүтээн байгуулах хөрөнгө оруулалтыг нь засгийн газраас шийдэжсэн байлээ. Энэ байгууллагын үе үеийн удирдлагууд, за мөн энэ байгууллагт одоо ажиллаж байгаа болон ажиллаж байсан бүх хүмүүсийн сэтгэл, хүч, хөдөлмөр, зүтгэл зарцуулагдсан учраас өнөөдөр цэцэрлэгт хүрээлэн дээр 170 мянган гаруй мод одоо 98.5% амжилттай ургаж байна гэж хэлж байна. Цэцэрлэгт хүрээлэнгийн ажлыг анх авахд одоо хил амнд их орноо тийм ээ. Ийм чимээгүй байдаг тий үйл ажиллагаан зүгээр ингээ урсгалаараа явдаг газрын ажил авч болоогүй юм уу гэд хүмүүс хэлж ийсэн. Тэгээ би тухайн үед бол эргэлзээгүй ягаад гэвэл өмнө бас хүрээлэнд орлогч таргаар ажиллаж ийсэн. Ямар гоё хамт олонтой, ямар гоё орчин, ямар гоё одоо хүрээлэл тэнд байдгийг би мэддэг учраас хүрээлэнгийн даргаар ирсэнд бол маш их баяртай байсан. Үндэсний цэцэрлэгт хүрээлэн дээр бол жилдээ дунджаар давтсан тоогоор 500 мянган гаруй хүн одоо цочилдог, спортоор хичээлдэг, гэр бүлэрээ салхилдаг, агаа арладаг, хоолж үндэлдэг, тийм ээ, мод тарьдаг. Тэгэхээр ийм олон хүн ирдэг очдог газар юм чинь үйл ажиллагаа маань нээлттэй байх ёстой. Хүрээлэн дээр хин их мод тариад байгаа тийм ээ. Хүрээлэн дээр ямар компани нийгмийн хариуцлагын өрөөнд бүтээн байгуулалт хийж өгöd байгаа. Хүрээлэн дээр ямар одоо иргэд амарч зугаалах таатай орчин бүрдээд байгаа юм бэ? Хүрээлэн дээр ямар хүмүүс худалдаа их боломжтой, магадгүй ямар хүмүүс боломжгүй, бид юуг зөвшөөрч, юуг одоо дэмжихгүй юм бэ гэдгийг нээлттэйгээр илэрхийлж хэлсэн. Тэгээ энэ ажил маань бас үр дүнгээ өгсөн гэж хэлж байна. Бодож гар хэсгээ зохиосон. Аавын маань одоо гар хэсгийн эхний үү хэсэг миний гар хэсэг эхэлдэг. Тэгээд дунд нь зул гэдгийг илэрхийлсэн. Тэр тэмдэг ороод төгсгөлт нь ээжийн маань нэрний одоо эхний үсгээр ингээд миний гар хэсэг дуусна. Тэг би аав ээж хоёрынхон дундах золно гэхгүй юу? Гар хэсгийн маань санаа энэ. Тэгээд оюунтай нэр зөндөөх байдаг. Зултай нэр бас маш их байдаг. Гэхдээ оюун зул гэд ингээд 7 үсгээс бүрдсэн нэр бол цөөхөн байдаг. Тэгээ энэ нэрийн маань аа маань өгсөн тэгээ их гоё бодож өгсөн. Би нэрэндээ аюу дуртай. Үнэн батээ оюун зул гэж зарлагдахад гэр бүлэрээ өөрөөрөө ирээдүгээрээ өнгөрмөр санагддээ шүү дээ. Юун дээр зурвал илүү миний хийж байгаа ажилд үр өгөөчтэй вэ? Цаана илүү олон хүнд хэрэгтэй вэ? Магадгүй юун дээр би зурхгүй байх хэвээр вэ гэдгийг аягүй сайн мэдэрдэг байх хэвээр. Заавал зурх хэвээр юм дээр ч би зурхгүй гэж болно шүү дээ. Тий. Тэгэхээр энэ бол ерөөсөө мэдрэмжийн асуудал. Дээр нь би гар усгээ зурх гэж удаадаг хүн ерөөсөө биш. Зурх ёстой, зурх шаардлагатай юм дээр бол би маш хурдан гар усгээ зурж
ажлыг хурдан явуулахыг хичээдэг. Энний цаана өчнөө хүмүүс хүлээгээ байждаг байхгүй юу? Тэгэхээр энэ хариуцлагыг бид сайн ойлгох хэрэгтэй. Дээр нь альва гарын үсэг зурх шаардлагатай бичиг баримтыг төмбөшгөндөө удаадаг хүмүүст бол би маш дургу. Би энийг бол нийслэл хурал дээр илэрхийлдэг. Өөр бусад зүйл дээр ч гэсэн шууд илэрхийлээ явчихдаг.